Та хотын А зэрэглэлийн онцлог бүсэд байгууллагынхаа үйл ажиллагааг явуулах үйлчилгээний талбай, офисын талбай худалдан авахар төлөвлөж байгаа бол дараах мэдээлэлд анхаарлаа хандуулна уу. Манай барилга нь нийслэлийн Сүхбаатар дүүргийн 9-р хорооны нутаг дэвсгэрт буюу Чингисийн талбайгаас 1200 м, Дөлгөөнүүр зочид буудлаас 200 м, Гэрэл төвийн замын эсрэг талд байрлана. Зойрын давхраас 5 дугаар давхар хүртэл компьютер мэдээлэл технологийн Монголын хамгийн том худалдааны төв 7-оос 13 дугаар давхар нь А зэрэглэлийн офис байхаар тус тус төлөвлөгдөөд байна. Захиалга хүлээн авч байгаа үйлчилгээний талбай 12-оос 200 м квадрат, офисын талбай 10-аас 900 м квадрат. Захиалга өгөхийг хүсвэл та дараах утсанд холбогдоорой. 95 T2 99 39, 94 T2 99 39, 95 T2 99 39, 94 T2 99 39. Бид танд үеийн үед өвлөгдөх, үнэ цэнээ үл алдах, үл хөдлөх хөрөнгөтэй болох боломжийг санал болгож байна.